Ching's Words of Wisdom, Videoconference with Supreme Master Ching Hai, Global Warming, SOS International Conference on Urgent Problems of Climate Change, will be presented in English and Mongolian, with subtitles in Arabic, Aulacese or Vietnamese, Chinese, English, French, German, Hebrew, Hindi, Hungarian, Indonesian, Italian, Korean, Persian, Polish, Portuguese, Punjabi, Romanian, Russian, Spanish, Thai, Urdu, and Turkish. Хөх тэнгэрийн Монгол орн нь өргөн удам үргэлжлэх онгон зилүүд газар нутаг элэгсэг сэтгэлтэй ард түмнэрээ адислагдсан ер бусын өвдөстэй орн юм а. Байгалийн төрөх байдал цаг үрийн хувьд олон ялгаатай мөнх цас дориглуудаас ахуулаад зүлэг ногоон тал өргөн их говь цөлийг хамардаг. Эрт үеэс өдийг хүртэл байгальтайгаа зохицон амьдардаг нүүдэлчин амьдралын ёс жаяг нь зууныг дамжин үргэлжилжээ. Тус улсын олон үндэстэн яснуудаас төрөн гарсан гоёмсог Монгол үндэсний хувцас, соёл заншил, үндэсний урлаг нь улсын нандин өв хөрөнгө юм байна. Сүүлийн хэдэн 10 жилд 2.5 сая гаруй хүн амтай олон зүйлийн ургамал амьтны нутаг болох Монгол орн нь цаг үрийн өөрчлөлтүүд болох цөлжилт, ган гачиг, эрсдэс уур амьсгалын хүчтэй нөлөөнд автаад байгаа юм байна. Төгсгийгэрсэн их багш Чing Hai Монгол дахь нийгэмлэгийн гишүүд гариг дэлхийхэн байдалд сэтгэл зовниж дэлхийн дулаарл цаг үрийн өөрчлөлтийн тулгамдсан асуудлаарх SOS олон улсын хурлыг тус улсын нийслэл Улаанбаатар хотын соёлын төвөргөнд мигмар гарагт зохион байгуулжээ. 1-р сарын 27-нд болсон энэхүү хуралд 1000 гаруй зочид тэдгээрийн дотор хэдэн зуун нөлөө бүхий хүмүүс олон байгууллагуудын тэргүүнүүд оролцжээ. Хуралд оролцсон чухал албаны хүмүүсийн дунд Улсын их хурлын гишүүн Б. Батбаяр, Монгол улсын ерөнхий сайд асан Думагийн Содном, Монгол улсын нийслэлийн засаг даргын орлогч Даваад Оржийн Гамбол, Шинжлэх ухааны академийн дэд ерөнхийлөгч доктор Батболдын их төвшин, ерөнхийлөгчийн зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа, ерөнхий сайдын гадаад харилцаа хариуцсан зөвлөх Очийн Однор хуралд оролцсон байна. Хурлын хүндэт зочин болох төгсгийгэрсэн их багш Чing Hai уг хурлыг найрсгаар хүлээн авч оролцож, шууд дүрсээр харилцсан үзэгчдийн асуултанд хариулсан байна. Шинжлэх ухааны баримтаар нотлогдоод байгаа цаг үрийн өөрчлөлтөөс үүссэн манай дэлхийн ноцтой нөхцөл байдал ба шуурхай арга хэмжээ авах шаардлагын үүднээс төгсгийгэрсэн их багш Чing Hai сүүлийн 20 жилд дэлхийд аянд түгээж байсан жухал захиасандаа бид цагаан хоолтон байх ёстой бөгөөд бид байгалийн нөөцийг хэмнэж амьдрах ёстойг баттган хэлж байлаа. Монгол улсын ерөнхийлөгч намрын их баяр хуралд онцгой жуух бичгээ илгээсэн нь хурлын онцлог үйл явдал болсон юм. Тухайн мөчид ерөнхийлөгч гадаадад айлчлалаар явсан байсан учраас уг албан ёсны мэндчилгээг түүний зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа үзэгчдэд хүргэсэн юм. Тус үйл ажиллагааг 22 хэвлэл мэдээллийн төлөөлөгчид оролцсон. Түүний дотор гол сонингууд болох Үнэн, Зууны мэдээ, Монголын мэдээ, мөн FM 105.5, TV9, Монголын үндэсний телевизийн MM агентлаг, Игэл телевизүүд байсан байна. FM 105.5 TV9 болон Supreme Master телевизүүд уг хурлыг үзэгчдэд шууд дамжууллаа. Дэлхийн дулаарлын хурлын дараагаар төгсгийгэрсэн их багш Чing Hai дэлхийд орлогоороо тэргүүлж буй Шувууд миний амьдралд хэмээх номны Монгол Орос хэл дээрх хувилбаруудын нээлтийн ослын ажиллагаа явагдсан юм. Дараа нь дэлхийн ээжид зориулсан онцгой хүндэт зочин төгсгийгэрсэн их багш Чing Haig урьж оролцуулсан танслах сайхан тоглолт тавигдсан билээ.
Та бүхэндээ одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 2009 оны 1 сарын 27-нд болсон төгс гэгэрсэн их багш Чин Хайг урьж оролцуулсан дэлхийн дулаарал цаг үеийн өөрчлөлтийн тулгымдсан асуудлаарх SOS олон улсын видео хурлыг давтан толилуулах гэж байна. Now we would like to welcome you our The Birds in My Life special ceremony. The Birds in My Life is international bestseller, attaining the top position on several charts, including Amazon.com. Supreme Master Ching Hai, who inspires countless people to become compassionate toward our animal friends, shows the saintly nature and inner world of them through this book. With the grace of God, we are very grateful that we have the honor to have the Supreme Master Ching Hai joining us. She is a spiritual leader and author of international best-selling books, The Birds in My Life, The Dogs in My Life, and also The Noble Wilds. She will discuss the encouraging messages brought to us in this beautiful book, which is harmonious coexistence of humans, animal friends, and Mother Nature. The Birds in My Life book will be available in Internom, one of the largest bookstores in the city, in both Mongolian and English version. Wow. That's a surprise. Thank you so much. Thank you, Master, for your blessing. We are thankful Supreme Master Ching Hai has set aside her busy schedule to join us today. Now, ladies and gentlemen, let us welcome Supreme Master Ching Hai once more time. Senbanyo. Sanbano. Mongo Tuda, Senbanyo. Sanbeno Basha, your Mongolian starts really perfect now. Your voice sounds Thank you very so well. much. Thank you. Thank you so much for this honor, and thank you so much for your hard work to bring this meeting into fruition. Thank you, everyone that involved and all the audience. And thank you, the government, the president of Mongolia, and thank you, the parliament member, and thank you, the media members who has been so kind, so supportive, and so gracious to help us in this matter, and also lending an ears to our plea for the rescuing of the planet. Buddha bless you all. Thank you, Master. We are very blessed this event happened. And thank you so much for enlightening people with this precious gift. Now we would like to ask your attention to the special ceremony for welcoming, launching the Birds in My Life book. This special ceremony symbolizes the Mongolian tradition of honoring books. In Mongolia, books are considered as treasure of human wisdom. Please enjoy the special welcoming ceremony for our new book, The Birds in My Life. Please enjoy. Wow. Beautiful. They make it so beautiful. Би тантай уулзаж байгаадаа маш их баяртай байгаа. Та бидэнд ийм гоё ном илгээсэн би танд баярлаж байгаа шүү. Хөх тэнгистэй, хөх таттай Монгол хүмүүний чанга хүсэл гэвэл энэ дэлхийд байгаа бүх амьтдаа энэн хайлаач бити хөнөөгөөч
Гуй хүмүүсээ. Гуй. Wow. Баярлалаа. Би танд хайртай шүү. Wow. Impressive. Wow, that was genius, kid. Very smart. Very smart boy. And with this special event, symbolizing this beautiful inspiration we have received from the birds in my life, we will now have a cake ceremony. This is cake of love, dedicated to the love for all beings in the universe. Please notice that this is vegetarian cake. Cake has no egg. Cake of love. Master, we would like to cut this cake for this special ceremony, launching the Birds in My Life book. Okay, we cut it. Symbolically. Thank you so much. Hope you enjoy. In Mongolia, we would like to offer the first piece of this cake to you, Supreme Master, our guest of honor. Master, this is the first piece for you, and it has strawberry Thank you. kiwi inside. Thank you, thank you. Let's read it, actually. What it is said? Be veg, go green, save the planet. So the cake has the words, be veg, go green, and save the planet. Be veg, go green, save the planet. That is right. Цагаан холтон болцгоё, байгаль дэлхийгээ хамгаалцгаая. Бүгдээрээ давтаад үзэх үү? Be veg, go green, save the planet. Save the planet. Цагаан холтон болцгоё, go green, байгаль орчноо хамгаалъя, and save the planet. Их дэлхийгээ аварцгаая. Bye, Alala. You're welcome, Master. Thank you. Our next performance is the puppet performance. This is the special performance consisted of the roles of the birds in the book, which is called The Birds in My Life. So please enjoy our special puppet performance. Azur. Hello. Би ямар харагдаж байна? Би гайвсан байна. Харда энэ хэсэгт өд байхгүй. Энэ нууцыг ээж нам бид гурвал мэдэн. Тэрвээ ихэн ээж таны ариун хайрыг алдвал надад өцөд татвч хэрэггүй. So cute. Гайвсаг байхын тулд яг сайн хийх. So beautiful. Hello. Би Батлаймиго. Би студент шүү. Надтай тэгж бодож харцаарай. Би ч бас яваачангаас ирсэн шүү. Би ямар буруу зүйл хийгээв. Над руу ганцуудаач болов. Харахгүй юм бо. Огтд ойртох нь дэндүү яршигтай. Зүгээр л энэ дээр төвлөрөөд бяцлагд суухаас. Beautiful. So cute. Хадуура. Энэ зато надад таалагддаг. Хоо шиг хошуутай. Сайн ааштай.
Тэр үнэхээр хурдан хэн нэгэнд таалагдах гээд байх шиг чи надад хэлээч санны. Тэр чинь би мөн үү? Эт бас надад blowing kisses. Таран чи мэдэндээ тэр бол бурхан ээж. Винтино. Хаяа. Минто. Би хорнаста. Би эрчүүчтэй. Би танд хайртай. Би чамд хайртай. Ордостай нахад. Алло. Усэн гоё. Наашир. Хау. Сайхо. Инэттаяма. Ирой. Тэр намайг совдын хэлхэ шиг дараа дуулан жиргэж усны барьгаа шиг дуулдаг гэсэн орон нарийн хөдөлгөөнөөрөө урагшаа хаашаа дэшээ даашаа тэтак би дуулж байна та баярлаж байна уу? Би усарч байна. Beautiful. Мирабай. Энэ хаалгыг хэмхэлж орхий. Тэрний ороотод байдаг нь энэнтэй ч холбоотой байж магадгүй. Окей. Мираби. Надад бас нөгөө хаалга нүдний шилгэсэн дургүй хүргэсэн зүйлүүд би. Гэхдээ чи тэрнийг ойлго. Тэр ертөнцийн төлөө эцэж цуцшгүй ажиллаж байна. Тийм. Тайвшрай. 1 2 3. 1 2 Би чамд таалагддаг гэдгээ мэднэ. Гэхдээ чиний хувьд би дэндүү том. Та хэрхэн амьдрахаас шалтгаална. Луина. Намайг тэд хамгийн үзэсгэлэнтэй дууч хөгжимчин зохиолч гэдэг хүмүүс намайг ястаа гайхамшиг бохонго харуулаач гэдэг харцгаа тэгээд зүрийг минь авцгаа болсон уу одоо бид хамгийн хайртай хүнтэй зохиосон дуугаа дуулцгаан. Алтан шаргал чи гүстэй жиргэх шуушиг уянга хатаа үеэн суу аян үеишгүй гайнадэ түгс гисэн маши Wow. How cheerful Beautiful, performance. impressive. Do you like it, Master? Beautiful. My God, so talented, so beautiful. Thank you ever so much. Thank you. I'm sure everybody likes it. Thank you for the cheerful performance. Next, we receive questions and comments from the readers directed to Supreme Master Ching Hai.
Welcome. The first question comes from Selinge Batsdilker. Honorable Supreme Master Ching Hai, I read your book, Birds in My Life. I found your book to be quite beautiful and inspiring. Till now, humans believe that animals are less developed. However, animals can see the true nature of things and the inner essence of the human beings. In your book, you state that animals can convey stories from 1,000 years ago. Thus, my question is, why don't humans share this same ability? Sanbanyo. Madame Selene, we have this ability. We have even more than that. But we have forgotten because we are too busy with mundane concern and survivals. But we can retrain ourselves through connection with the divine and with the intelligence within us, the wisdom within us, just like the Buddha did. We can retrain ourselves. And we could see more than that. See, the Buddha can see many worlds above our worlds, and he can remember things happened many of thousand years ago. We all have this ability, not just birds and dogs, not just the wild nature, animals, but we humans have everything, and we have more than that if we just take time to remember, and if we know how. I could show you if you have time. Thank you for asking. Happy New Year, Miss Selene. Our next question comes from Goreen Bertrano. Hello, Master. Welcome. Hello. I did really enjoy your book, The Bird in My Life, and the color and the word that have been used inside give us a real brief of love. And I have special preference to Lumino, who has so much color and I believe a nice voice. And yes. I advise everybody to have this book in home and read it with your child or your grandparents as well. And thank you. It will bring a big peace in your heart and can change the mind of someone who's never cared about animals before. So I have a question. Do you think if we show to people, especially children, how the animals have been killed, do they change their mind and will become vegetarian? Thank you. Yes, Mr. Bertrano. They might do that. Many times, the children have been shown by our association member about the cruelty that is inflicted upon the animals, and the children cry and they vow to become vegetarian right away, and they remain so for a long time. But I wish that we all become vegetarian, adults and children, without even having to be shown this kind of cruelty treatment, because it's really heartbreaking. But in some cases, we have to show people the real truth so that they will decide it themselves and make a commitment to become vegetarian or vegan. Thank you, and I am glad you enjoy my book. Thank you very much, Master. Bye, Lala. Vegetarianism in religion. The Baha'i Faith,
Regarding the eating of animal flesh and abstinence therefrom, know thou of a certainty that, in the beginning of creation, God determined the food of every living being, and to eat contrary to that determination is not approved. Selections from the Baha'i writings of some aspects of health and healing. Buddhism. All meats eaten by living beings are of their own relatives. Lankavatara Sutra. Cao Dai. The most important thing is to stop killing, because animals also have souls and understand like humans. If we kill and eat them, then we owe them a blood debt. Teachings of the Saints. Christianity. Meats for the belly, and the belly for meats, but God shall destroy both it and them. Holy Bible. And while the flesh was yet between their teeth, ere it was chewed, the wrath of the Lord was kindled against the people, and the Lord smote the people with a very great plague. Holy Bible. Confucianism. All men have a mind which cannot bear to see the sufferings of others. The superior man, having seen the animals alive, cannot bear to see them die. Having heard their dying cries, he cannot bear to eat their flesh. Mencius. Essenes. I am come to end the sacrifices and feasts of blood, and if ye cease not offering and eating of flesh and blood, the wrath of God shall not cease from you. Gospel of the Holy 12. Hinduism. Since you cannot bring killed animals back to life, you are responsible for killing them. Therefore you are going to hell. There is no way for your deliverance. Adilila. He who desires to augment his own flesh by eating the flesh of other creatures lives in misery in whatever species he may take his birth. Mahabharata anew. Islam. Allah will not give mercy to anyone except those who give mercy to other creatures. Hadith. Do not allow your stomachs to become graveyards of animals. Hadith. Jainism. A true monk should not accept such food and drink as has been especially prepared for him involving the slaughter of living beings. Sutra Kritanga. Judaism. And whatsoever man there be of the house of Israel, or of the strangers that sojourn among you, that eateth any manner of blood, I will even set my face against that soul that eateth blood, and will cut him off from among his people. Holy Bible. Blood meaning flesh. Sikhism. Those mortals who consume marijuana, flesh and wine, no matter what pilgrimages, fasts and rituals they follow, they will all go to hell. Guru Granth Sahib. Taoism. Do not go into the mountain to catch birds and nets, nor to the water to poison fishes and minnows. Do not butcher the ox that plows your field. Tract of the Quiet Way. Tibetan Buddhism. The offering to the deities of meat obtained by killing animate beings is like offering a mother the flesh of her own child, and this is a grievous failure. The supreme path of discipleship. Zoroastrianism. Those plants I, Ahura Mazda, or God, rain down upon the earth to bring food to the faithful and fodder to the beneficent cow. Avesta. Everybody knows that vegetarian diet is good for health and to save the planet. They will be awakening their own great, compassionate, loving self-nature, and then their level of consciousness will rise up automatically, and they will understand more than they ever did, and they'll be closer to heaven than what they are right now. Next we have Mr. Munho. He would like to share his opinion. Welcome, Mr. Munho. Welcome. Сайн байна уу Чин Хагш? Сайн байна уу? Сайн бацгаана уу хүмүүс монголчуудаа та бүхэндээ нүчийн мэндийг хүргье. Би миний нэр Мөнхөө гэдэг. Зүгээр энэ шууд миний амьдрал гэдэг номыг уншсан өөрийнхөө сэтгэлийг маш товчхон энд бас та бүгд ингээд илэрхийлье гэж босч ирсэн юм аа. Багшийн дэргэд бол их олон амьтад байдаг. Түүнээс энэ олон тотнууд энэ өөрийнхөө дотоод сэтгэлийг багшаар илэрхийлж энэ ном дээр тусгасан юм болов гэж би бол өөрийнхөө оюун ухаанаар бол энэ номыг уншаад ойлгосон. Тэгээс энийг бол өөр хин нэг хүн бол бичээгүй хаа. За энэ номон дээр
яг тэр шууд юу хэлсэн бэ гэвэл энэ номыг уншиж байхдаа би шуудын талаар бус яг хүмүүс бидний өөрсдийн зан харилцаа одоо төлөв энэ бүх энэ характерын асуудлууд бол яг энэ шууд амьтд дээр байдаг юм шүү гэдгийг багшуул шууд энэ өөрийнхөө дотоод сэтгэл ертөнцөө багшаар дамжуулж хүмүүс бидэнд илэрхийлсэн ийм илэрхийллээ гэж би ойлгосон юм аа. Тэгээ монголчууд бид хэлдэг ном бол ертөнцийг харах тойл гэдэг. Энэ багшийн шууд миний амьдралдаг ном бол амьд ертөнц дотор байгаа энэ шууд амьтад өөрийнхөө дотоод ертөнцийг багшаар дамжуулж хүмүүс бидэнд харуулах гэсэн ийм цонх гэж би онцолж хэлмээр байна. Эцэст нь бас нэг үг хэлмээр байна. Амьтдыг бид ойлгоод хайрлж чадвал шууд амьтад бүгд бидэнд өөрийгөө ойлгуулж бас биднийг маш ихээр хайрладаг юм шүү гэдгийг бас энэ ялтанд хэлмээр байна. Хайрын хариу хайр байдаг. Баярлалаа багш. Thank you. The translation is, as part of my ongoing activities of working with animals, I had the opportunity to read your book, Birds in My Life. As I was reading the book, I forgot that I was reading about birds. Instead, it was as if I was reading a story of humankind. It was at this moment that I realized that, be it a bird, a human, or any other animal, that God has endowed us with same gift, consciousness, and especially fundamental social qualities such as love, friendship, sadness and sorrow, suffering and happiness, joy, the desire, and the wish to help others. Your book showed me that animals have all these same social qualities that many of us think are exclusive only to humankind. It is very clear to me that a fundamental essence of your book teaches the reader that animals are no different than humans. People should read this book. These parrots and other birds in your book are trying to communicate to us on behalf of all animals that they also have come to this earth to live a life of purity, and that they love us and that they wish for us to equally love them back. This is what I have understood. I would like to emphasize on an important lesson that I have captured. If you can truly give love, you will get only love back. On behalf of all Mongolians, I wish to thank you for making it available, the Mongolian language, and also in Russian language, for Russian reader. Supreme Master Ching Hai, you have so beautifully conveyed to us through your book, Birds in My Life, that the answer to love is love. Thank you. Chudesna. Thank you, Bayalala. Thank you so much, and congratulations for your winning award, which you deserve as such a sensitive soul that you are. I am touched that you are such an elevated and highly sensitive man, that you could feel the vibration from the animals through the book. Buddha bless you. Buddha bless you. Thank you for coming. Bayalala. Thank you. I think I can speak Mongolian if I learn, huh? Yes, Master. Your Mongolian sounds great. I'm surprised. Our next comment comes from Amar. Здравствуйте. Добрый вечер, уважаемая мастер. Низкий поклон за вашу изумительную, чистосердечную, очень полезную книгу, которая помогает смотреть мир другими глазами, и оно напоминает нам, что мы всегда должны думать о своих младших крылатых друзьях и заботиться о них.
Мастер, я учитель русского языка, и ваша книга помогает мне учить своих учеников к милосердию и быть мудрыми. Огромное спасибо вам, мастер, за ваше издание и опубликации на русском языке. Оно помогает нам. Огромное спасибо еще раз. Thank you. Our last comment comes from a Russian reader, and she is a Russian language teacher, and she is really grateful for your compassionate and loving this special gift conveyed to the Russian reader too. And it is really helpful for the teaching the kids that animals are equally to human, and also it's really compassionate and loving energy that they can feel. Thank you, Master. Я благодарю вас. Thank you. God bless you. Thank you, Master. Thank you. Thank you again for everything you're doing. Thank you for making it happen. And it's great blessing for all of us, for all Mongolians, and for all people in the world. Thank you, Master. Thank you, thank you. Энэ номыг уншсанаар бол хэр гайхалтай мэдрэмж төрсөн одоо хайр инрэл амьдтыг хайрлах хайр тэгээ нэгүсэл мэдрэгцэн л дээ. Тэгээд их багш Чин Хай болохоор энэ номныхаа шуудтай харилцсан тэр харилцаагаараа одоо амьдтыг ингэж хайрлах ёстой шүү, инрэх ёстой шүү гэсэн ийм юу харуулсан байлээ. Тэгээд энэ бүх шууд нь оллоо одоо их гайхалтай үзэсгэлэнгоо тэгээд өөрийн зан ааштай хүнтэй юу нийжлэхэн санагдсан л да. Сайн байцгаана уу? Би энэ хүү шууд миний амьдрал намнаас маш их зүйлийг олгосон. Би урд нь бодохдоо зөвхөн хүмүүс л миний ахын дүүс гэж бодож байсан бол тэр бодол маань өөрчлөгдөн зөвхөн хүмүүс ч биш бас амьтад болон шууд бүгдээрээ миний ахын дүүс гэдгийг олгосон. Би ингэж бодсондоо маш их баярлсан. Бас уйлах төгсөн гэд бодож энэ номдээ гардаг шууд бүгдээрээ хөөрхөн байсан. Тэр дундаас хамгийн хөөрхөн дөрөв нь бол Rainbow Sunny болон Tutu Mimi дөрөв байсан. Би Tutu Mimi хоёрыг нэг удаа хараад тэр хоёрыг зүүдэлсэн. Харин Sunny Rainbow хоёр нь бол баг энэ дэлхийн хамгийн ухаантай шуул гэсэн үг. Тэр хоёрын багштайгаа тоглож байгаа нь бүр хөөртмөр. Би ч гэсэн өөрөө нэг шууд хизээхийг хүссэн.
Ийм гоё ном бүтээж өгсөн Чинхай багш таньдаа баярлалаа. Энэ дэлхийн бүх хүүхдүүд ийм гоё номтой болохыг би хүсэж байна. Би танд болон энэ дэлхийн бүх амьтдад хайртай. Би таньдаа миний ном дуугаан зориулъя. Инхрийн найз чинь юу гэвэл намаа гэж хэлнэ. Ирхэм сайн хүмүүстэй уулзралдаг гинэ. Тийм бидтэй, тийм шүү дээ. Шуудыг чи санаалтаа. Шуудын тухай энэ ном бол ястал миний найз. Миний ном, сайхан ном, инхрийн ном, иргмийн ном, зургтай ном. Зугатай ном, тийм ч учраас би номдоо хайртай. За өнөөдөр одоо Монгол олон хурал зөвлөгөө болдог. Тэр дотроос бол одоо хамгийн их чухал хурал цаг үе болсон ийм хурал боллоо гэж ингэж бодож байна. Ялангуяа оролцож байгаа хүмүүсийн хувьд ч бүрэлдэхүүний хувьд ч гэсэн их олон төрлийн хүмүүс оролцож байна. Энэ дэлхийн дулаарлын асуудал санаа зовнсон. Ялангуяа цагаан хоол, махан одоо хоол, амтны гаралтай хүнсний бүтээгдэхүүнээс татгалзах энэ чиглэл дээр бол одоо хүмүүс их санаа зовниж ингэдэг болсон энэ хуралд одоо оролцож байгаа байдал идэвхтэй байгаа байдлаас нь харагдаж байна. Би бол одоо Монголын амтны эрх хамгаалах сангийн тэргүүнд энэ чиглэлээрээ бол одоо энэ махны чиглэлийн одоо хүнсийг багасгах, ялангуяа сайн нөхөр болох амтныхаа одоо махыг идэх, хүнсэнд хэрэглэх, арьс үсийн нөмрөх, зарим одоо эд эрхтнэр нь бэлэг дурсгалын зүйл хийхийг эсрэг одоо манай байгууллага үйл ажиллагаа явуулдаг. Ялангуяа их багш Чанхай багш бол одоо их сайхан үйл бүтээдэг. Одоо Монголын хүүхэд болгон бүр мэддэг боллоо шүү дээ ингээ тий. Одоо энд цугласан олон одоо 100 хүн өнөөрөө очиад ах トゥ нартаа үр хүүхэдтэй одоо энэ талаар ярих болно. Эндээс одоо завсарлагаанаар идсэн энэ цагаан хоол одоо үнсний зүйлүүд гэр орныхондоо ярьж сурталчлах болно. Тийм учраас бол би ч гэсэн одоо энэ чиглэлээр энэ Монголын цагаан сарын дараа бол өмнө нь энэ чиглийн одоо үйл ажиллагаануудыг бас амтны эрх сангаас зохион байгуулж явуулах болно. Та бүхэнд баярлалаа. Тий одоо энэ хуралд бол ялангуяа Монгол улсын ерөнхийлөгч намбарын энх хоёрыг ач холбогдол өгч илгээлт явууллаа. За энэ үл зүгээр нэг одоо нэг намын хуралд янз бүрийн одоо үзэл бодлын хэсэг бүлэг хүмүүсийн хуралд явуулсан илгээлт биш. Ер нь одоо Монгол улс дэлхийн дулаарлын эсрэг багасгахад одоо үйл ажиллагаанд ямар байр суурьтай оролцох гэсэн манай одоо төрийн тэргүүний маань одоо их чухал үгэ. Тийм учраас энийг айл болгон одоо баг дагаж мөрдмөр санагдаж байлаа тий. Тэгээд дээр нь одоо улсын их хурлын байгаль орчин хөдөөгийн байнгын хорооны дарга гэж үг хэллээ. Бодлоо илэрхийллээ. Ийм учраас бол одоо энэ их чухал юм төр засгаас энэ талаар анхаарч байна. Ялангуяа төрийн бус байгууллагууд амтны эрх хамгаалах сан энэ дээр одоо төрийн бодлого гаргадаг байгууллагууд дээр одоо хамтарч ажилланаа. Тий. Дэлхийн дулаарл зөвхөн хүнд одоо гамшиг авчирч байгаа биш. Хүний сайн нөхөр болох амьтдад одоо бас их гай тарьж байгаа. Тийм учраас амьтны одоо экосистем нь өөрчлөгдөж байна. Амьтны өөрийнх нь эко ниш гэж байдаг. Өөрийнх нь одоо холгоны хэтэл өөрийнхөө амьдрах ниш орчинтай. Тэр ниш нь хүртэл өөрчлөгдөж байгаа. Тийм учраас дэлхийн дулаарлын эсрэг үйл ажиллагаанд таны оруулах одоо хувь нэмэр бол өөрийн хайртай амьтан болох одоо амьтны арьс үсээр битгий гоёоч. Амьтныхаа амийг дасалж хүнсэндээ битгий хэрэглээч. Сайн анд нөхрөө одоо сайхан хамгаалж амьдрцгаая алга дэлхий дээр гэж ингэж уриалмаар байна. За тэгэхээр энэ өнөөдөр хурал бол маш их сайхан болж байна. Бид бас Чинхай багшийнхаа нүрийг хараад мэдчилгээг надад сонсоод хүмүүсийн асуултанд хариулаад ингээ монголчуудад ад жаргал сайн сайхныг хүсэж байгаад бол их баяртай байна. За тэгэхээр одоо Чинхай багшийн сургаал болоод ярина тэгээд хүн анханасаа одоо үнэт чудраг. За ингээд монголчууд хадаж хэлж штэ. Монголчууд бол дээр үес одоо тийм дэлхийд нэр гарсан улсууд. Гэхдээ эндийн нэг нууцад бол одоо баг хоол иддэг. Зуны одоо цагт бараг одоо 7-8 сар 9 сар жахаа цагаан хоолтой ингээд явдаг. Ийм юм байж гэж. Энд ч одоо манайхныг бас нэг үнж үзсэн тэрийг сэргээгүүл яасан бэ гэж ингэж хэлж байдаг. Ингээ би Чинхай багштай энэ одоо хүмүүс бол ингээд эрүүл газар сайн сайхан бүхнийг үсэ. Багшийн одоо тэр хэлсэн сургаалыг одоо хүн бүхэн биелүүлэх зүйтэй маа гэж ингэж бодож байна. Ягаад гэвэл энийг одоо дэлхийн бас оюуны сэтгэгч энэ багшаас бас асуулт асууж яг өөрөд тохиолдож байгаа асуудлаа бас тодруулж хариулт авсандаа бол маш баяртай байна. Тийм учраас хамгийн түрүүн энэ хилдэгчдийн тавьж байгаа зан заншил тодорхой нөлөөлөл үзүүлэх, малын тоо толгойг
одоо цаашид өсөхгүй байх. За мөн түүнээс тавьж байгаа цагаан хоолтон болох энэ орчныг бүрдүүлэх чиглэлээр тодорхой ажлуудыг хийх ёстой. Энэ бол ер нь бол нийт одоо телевиз үзэж байгаа үзэгчтэй дэлхийн одоо уур амьсгалын өөрчлөлтийг хамгаалахад бид нар бас эрүүл мэндээ хамгаалах шаардлагатай. Эрүүл мэндээ бид хүмүүс хамгийн түрүү хамгаалахын тулд бол тавьж байгаа гол зорилго бол ерөөсөө цагаан хоолтон болох дэлхийн нийтээрээ бас энэ уур амьсгалын өөрчлөлтийг сайжруулах, уур амьсгалын өөрчлөлтөөс дэлхийн нийтийг аврах боломж бол өнөөдөр бас цагаан хоолтон гэж мэдэж авлаа. Өнөөдөр урд нь бас энэ ойлголтууд маань тийм ч бас нэг ойлгомжгүй байдалтай байсан бол өнөөдөр бас энэ ойлголт маань илүү батжуулж өглөө гэж бодож байна. Залуучуудаа хүмүүсээ цагаан хоолтон болж дэлхийн нийтийг аварцгаая. Хай багшийн хэлж байгаа улсуудын асууж ярилцж байгаа энэ ярилцлага бол одоо яг цаг үеэ олсон бидэнд л одоо үнэхээр одоо чиглэл зүг хоолын маань одоо зааж өгөх ямар одоо юу байна вэ гэдгийг бүрэн дүүрэн одоо хэлж өглөө. Тэгээд их олон улсууд янз бүрийн одоо сайхан санаа бодож өөрөө хичээж энэ ажилд бол цөмөрөн өргөн оролцож одоо их нутгаа бол хамгаалж цаашдаа бол ингээд дэлхийн ертөнцийг тайван байлгах хамгаалахад бол Монголын хүн бол тэргүүн эгнэнд одоо санаа сэтгэл энэ хувьд хүч сэтгэлийн зүтгэлийн хувьд бол оролцоно гэдэгт одоо би итгэж байна. За төгс гэгэрсэн их багш Чing Hai багшийн номыг бол уншдаг. За энэ хүнтэй бол ярьж байгаа энэ сургаалтай бас санал нэгтэй байна. Хүн гэдэг бол дөлгөө номхон бүх юмдаа залбирсан өөрийнхөө чадлын хэмжээнд бол өөрөө түмнийхээ төлөө зүтгэсэн өөрийгөө биш олныгоо гэсэн энэ сайхан зүтгэлийн төлөө энэ хүн бол маш их юм хийж байгаа. Ингээд манайд одоо ингээ хандаж бидэнтэй ярилцлага хийсэн танд бол маш их баярлалаа. Танд өндөр амжилт хүсье. Ингээд дэлхийн нийтийн хүн амьтны амгалан тайван байхын төлөө таны хийж байгаа үйлсийг одоо бид нар биширч залбирч байна. Үгээр манай ухаарлын үгс нэвтрүүлгийн төгс гэгэрсэн их багш Чing Hai гүрж оролцуулсан дэлхийн дулаарл уур амьсгалын өөрчлөлтийн тулгымцсан асуудлаарх SOS олон улсын видео хурлын дугаар өндөрлөж байна. Мөн одоо төгс гэгэрсэн их багшийн телевизээр үзэмжид сайхан ертөнцөөр аялцгаая нэвтрүүлгийг тэмдэглэлт мэдээнийхэн дараа таалан сойрох нь. Бурхан манай гаригт ив нэгдэл инх тайван наримдал нөхөрлөлийг хайрлах болтугай. This concludes our presentation of video conference with Supreme Master Ching Hai Global Warming SOS International Conference on Urgent Problems of Climate Change on Words of Wisdom. And now please stay tuned to Supreme Master Television for a journey through aesthetic realms. Coming up next, right after noteworthy news. May God bless our planet with peace, friendship, and harmony.